Стар Центр төв нь Япон улсаас бүх төрлийн автомашины сэлбэгийг татан авчирч зах зээлд өрсөлдөхүйц хямд үнэийг санал болгодог. Цагаан сарын баярыг тохиолдуулан бүх сэлбэгээ хямдрууллаа. Хүн бүр машин тэргээ янзлан цагаан сараар унах бэлтгэлээ хийж байгаа энэ үед автомашины явх эд ангийн сэлбэгүүд буюу тэнхлэг тохиргоо, мотор, коробк, мөн автомашины хаалга, капот, көпөр, багажны хаалга, багажны тагнадаа 5-аас 30% хүртэл хямдрал зарлж байна. Эрхэм жолооч та бүхэн сэлбэгийн олдоц ховор машин унадаг бол санаа зовох хэрэггүй. Учир нь тус төвийн сэлбэг захиалгын албанд хандхад таны сэлбэгийг зах зээлийн хамгийн боломжит үнээр түргэн шуурхай нийлүүлэх болно. А манайх өчигдөр Япон улсаас 40 тонны оригинал автосэлбэгийн контейнер маань буучаад байна. Та бүхэн энэ контейнерт та бүхний одоо хайсан хүссэн сэлбэг байгаа гэдэгт бид бүхэн итгэлтэй байна. Мөн та бүхэн манайд ирснээр компьютерийн хайлтын систем дээр түргэн шуурхай хугацаанд өөрийн хайсан сэлбэгээ богино хугацаанд манай найдвартай хамт олноор үйлчилгээ хайж авах боломжтой байгаа. Сэлбэгийн худалдааны зах зээлд цэцэрлэл хийсэн орчин үеийн тохилог худалдааны төвд ирснээр та бүхэн өргөн сонголт, хямд үнэ, баталгаатай сэлбэгээр бэлэг барих болно. Харилцах утас 48 51 50 88 01 51 50. Мөн тус төв нь бүх төрлийн Япон автомашины гэрэл дохио, толь нүүрийг түрэлжүүлэн худалдаалдаг гэрэл дохионы салбар дэлгүүрүүдэд хандаж оригинал сэлбэгээ хямд үнээр аваарай. Гэрэл дохионы салбар дэлгүүрүүдийн холбоо барих утас 88 06 51 50 88 07 51 50. Стар Центр нь Баянзүрх дүүрэг Батлан хамгаалах их сургуулийн чанга хойно 16 дугаар хорооллын автобусны буудлаас цаашаа 500 метрт байрлаж байгаа.